Зяа сайн бацхан уу Золбо ТВ та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За Золбо ТВ юу хийгээ зогсож байгаа юм бэ гэж хөлбөмбөг бүгд тоглох гээд үсээ оролдоо зогсож байна. Бүтэн сая өдөр амралтын өдөр манай багийнхан ганц хоёроо цугларч байна. За манай багийн залуу тамирчид Дэги, Улсаа, Сайхна гурван маань иржээ. За энэ гурван залуугийн нэг нь 2003 оных, нэг нь 1999 оных, нэг нь 1992 оных. А харин хин нь яг хэдэн оных гэдгийг та бүхний таамаглалд үлдээ. За Сайхна маань яагаад уцаа нашаа саруулзуулаад зогсоод байгаа юм гэж 37 тоор тойрог гэх киноны хамгийн сүүлийн ангийн мөнгөөр худалдаж авч үзэж байгаагаа надад гайхуулж ярьсан юм а. Жолооч ирсэн бололтой их хариуцлагагүй жолооч шүү. Бидрийг бүхэл бүтэн 20 минут хүлээлгэсэн. Ажлаас нь хачмаар санагдсан боловч бидэнд үнгүй үйлчлдэг учраас түүнийг халах боломжгүй. Жолоочийг хараа зарим нэг нь таньж байгаа байх. Дараагийн челленжээр уулзтлаа түр бай гэж хэлж чаддгүй залуу байгаас дэ. Зя зя тэр яг өнөөдрийн минь асуулт. Та нэг өдөр эмгтэй хүн байвал юу хийж үзмээр вэ? Бүгдээрээ хамт асуултандаа орцгоё. За сайн байна уу? Өөрөс нэг малгархлаа. За өөрт чинь нэг өдөр эмгтэй хүн байх боломж олгоё. Тэгээд тэр өдөр үсэн юм аягүй яг юу хийж үзмээр нь? Нэг өдөр эмгтэй хүн болох уу? Тий. Ийм бодит болохоос зад даалгуулчихсан. Даалгуулж үзмээр байна. Өөр тандаас эмгтэй хүн даасаа даасаар гашигдсан юм өөр. Subscribe. Өөрт чинь нэг өдөр эмгтэй хүн байх тийм боломж олгоё. Нэг өдөр эмгтэй байна гэвэл яг өөрөө юу хийх хүсэж байна? Тэгэл трийл хийж үзсэн. You what? Трийл хийж үзмээр байна. Тэгэл хөө тэр. Тэрний юу? Тэрхтэн үнтэй болсож ихтэй яа. Тэрхтэн үнтэй болсож яах чам. Явмаар. Зөв хариулт хэцүү асуулт байна. Би нэг үзөө. Би нэг ч мэдэхгүй шүү дээ. Нэг өдөр эмгтэн хүн байж үүс гэвэл тэр өдөр яг юу хийж үзмээр байна? Аа, тэнийг асуулт. Нэг өдөр ил боломж байгаа. Нэг өдөр боломж уу? Аа. Би тэр хүн өөнийг хүнийг бас бодол санааг хөндлөх хэрэгтэй л ах. Би яг зүгээр эвгүй сонсогч багтгүй л ах. За. Яг тэгээд хард хэрэг юм шиг санагдав. Яаж үзмээр байна? Хард хэрэг. Яаж яадаг гэдэг нь? Тэгээд хүний хэл нэг оюу хань. Зүгээр яг та эмгтэн үгүй болох. Хард хэрэг гэдэг юм шиг. Яг л хардхгүй гэж цагаан дөрөхөө ажиллахгүй юу? Харны арай дээр гоё юм. Сайн байна уу? Сайн байна уу? За өөрөс чи нэг юм асах. За өөрт чи нэг өдөр эмгтэй байх боломж олгоё гэв юм. Өөрөө яг эмгтэй хүн болчлаа гэж бодсон. Юу хэлээ? Хүүхд гаргаж үзт юм уу гэж бодчих тийм. Хүүхд гаргаад яг ээжийнхээ яг нэг тийм мэдрэмжийг ч юм уу эсвэл нэг тийм эмгтэн хүн яг ямар байх мэдрэмжийг мэдрэхийг төсөх байх та. Хүүхд гарах чинь амар өвдөж шүү. Тэр өвдөлтийг мэдэрч үзмээр юм гэж юу? Тийм эмгтэн хүн чинь бас амар төвчээртэй юм чинь төвчээрийн л хязгаарыг л үзэндээ. Өөрт чинь нэг өдөр эмгтэн хүн байх боломж олох гэвэл өөр яг нэг юу хийх юмс чинь эмгтэн хүний орно. Юу ч юм уу. Бич зэрэг байхгүй мө. Яг өөрөө эмгтэй болцлоо гэж бодчих. Яг юу хиймээр? Их тоолоо. Зөв юм байхгүй мэнэ. Нэг юм хийчих. За юу ч хамаагүй юу хиймээр? Заавал нэг юм хийх хэрэгтэй. Өдөр чигээр зүгээр суугаад байх хайр шүү дээ. Чи нэг өдөр эмгтэй хүн болж байгаа ч. Би одоо эрэгтэй хүнтэй болж үзт юм уу? За сайн байна уу? Сайн байна уу? Өөрөс нэг зүйл асуух сан. За өөрт чинь нэг өдөр эмгтэй хүн болох боломж үгүй гэвэл өөрөө яг эмгтэй хүн болоод юу хийхийг хүсэж байна? Эмгтэй хүн үү? Стоп бодчих жоого. Бандраа төсөөд. Яхан бодож байгаа хэлий заяа. За сайн байна уу? Сайн байна уу? Өөрөс чинь нэг зүйл асуух сан. За өөрт чинь нэг өдөр эмгтэй байх боломж олгоё. Тэгвэл өөрөө яг юу хийх вэ? Өөрийгөө сайн талинд арах хэрэгтэй. Өөрийгөө сайн талинд арнаа. Нүцгэлж байгаа л. Нүцгэлж байгаа талинд арнаа. Тий, толтолно. Өдөржингөө талинд арах гэсэн юм уу? Тэгэн шүү дээ. Яа дээ яваа. Тий. Өдөржингөө харсаар байгаа тэр хайр өдрийг дуусгах юм уу? Үгүй л дээ мэдээж тэгэл гараа л. А шүн нэг клаг орж үзт юм уу? Залуучуудын чичирдгийг нэм яг мэдэрмээр байна. За сайн байна уу? Сайн байна уу? Өөрийгөө танилцуулахгүй. Ба бэлгүүн гэдэг. Өөрөс нэг зүйл асуух гэсэн. Өөрт чинь нэг өдөр эмгтэй хүн байх боломж олгоё гэвэл яг тэр өдөр юу хийх өгсөж чинь?
Виза хийхгүй яхаа боёо. Харин л тээ. Найзтайгаа уулзч үзэн дээ. Эхтэй найзтайгаа ёо. Эхтэй найзтайгаа уулзч яах вэ? Ямар хутаа ашиг гарах нь харьяа. Аа. Нэрх нь оо. Нэрх нь. Эхтэй найз чи чирээ дараад байлаа. Аа тэгэл үзэн дээ. За сайн байна уу? Аа сайн байна. За өөрийгөө танилцуулъя. Гана гэдэг солон суртаг аа. За гана өөрөөс нэг асуух сан. За. Нэг өдөр эмхтэй байх боломж авах гэвэл яг тэр өдөр юу хийж үзсэн юм бэ? Аа яа. Бат түцээс л. За өөрөө одоо эмхтэй болсон гэж бодож байгаа. Юу хиймээ? Тэгэл эрэхтэй өнтэй уулзаал үзэх байх та. Уулзаал тэгэл өдрийг өнгөрүүлээл. За. Тэгэл бүсэл юм их байх та. Уулзаал яг чи. Мэдгүй тэгэл ямар эрэхтэй өнтэй уулзаал ямар байдгийг тэгэл үзэх байх. Ер нь эрэхтэй хүн ямар айстан гарч ирэх вэ? Тий. Тэгэл хахта. За. Өөр чи нэг өдөр эмхтэй байх боломж олгыг юу вэ? Яг тэр өдөр эмхтэй болчлаа гэж хэлсэн. Юу хийх вэ? Шт, ботч үзээгүй шин нэр. Амар юу асуулт байна? Хэцүү байна. За. Жохон бодож байгаа хэлээ заяа. Сайн байна уу? Сайн уу? За, сайн байна. Өөр чи нэг зүйл асуух гэсэн. За. Тэгээд өөрөө яг нэг өдөр эмхтэй хүн байх боломж олгыг юу вэ? Яг тэр өдөр юу хийж үзмээр эмхтэй болчлаа гэж бодё юу? Тэгвэл тэгэл хар залуутай л уулзчихв. Үзмээр байна да. Vous voyez, on est tout un vrai, ugbemugbem osas. За сайн байна уу хаха. За та сайн. За энэ өдөр миний. За баярлалаа. Хоёр харагдахгүй хаагур яваад байна. Оо яах вэ? Корона гараад гэрээ хоринд ороод. Хаахтайс нэг зүйл асуух. За. Өөрт чи нэг өдөр эмгхтэй юм байх боломж олгоё гэвэл юу хийхийг хүсэж байна? Яг эмгхтэй болчихлоо нэг өдөр. Төржил үзэн дээ. Аавар өвдөн штэ зүгээр юм уу? Зүгээр. Яг таавар төрж үзнэ гэж өөр хийх зөндөө байгаа юм байна. Энэ эмгхтэй хүмүүс чинь төрхөөрөө л хамгийн хэцүү үед ингэ сэрийг л үзэх үзмээр байна да. Тэр нь бусдаар аваар бүгд л үзлээ те. Сайн байна. Энэ үтрийн мэндийг үргэ. Өөрөөс нэг зүйл асуух. За шууд асуучих. Өөрт чи нэг өдөр эмгхтэй хүн байх боломж олгоё гэв. Өөрөө яг тэр өдөр юу хийх вэ? Эмгхтэй хүн болох гэж бодё өөрөө. Стой гэдэггүй юм да. Хоол хийх юм. Эцтэй хоол хийх. Өөрөөс чи нэг зүйл асуух гэсэн. Нэг өдөр эмгхтэй хүн байх боломж олгоё гэд яг өглөөнөөс хойлоо орой хүртэл нэг өдөр эмгхтэй хүн байвал яг юу хийх хэрэгсэж байна? Нэг өдрөө ямарсаа өглөөс тойлон таарна. Тэгээд why юм хөөх юм барайчтай гэж ямарсаа хэлнэ. Тэгэл гарна да. Дараад би өөртөө очирно. Гэхдээ би одоо өөрийнхөө ороо эрэхтэй байгаа. Тэгэд би бас эмгхтэй болсон байгаа шүү дээ. Тэр чинь өөрөө бас байж болно гэсэн эрэхтэй. Болно. Тэгэхээр өөртөө очиад өөртөө нэг өдрийг аюу гай өнгөрүүл. Юу хийж өнгөрүүлэх юм? А тэгэл кофе, кино, тэгэл юу шоу дал. Тэгэл хамгийн нанди юм ахиг л дуусган да. Дээн залуучууд яагаад ингэж оцоогоо цогцгооц ин гэж вэ? Тоглоод аль нэг хожигдсан баг нь бөхсрүүгээ ширэн бөмбөгөөр цахиулдаг ийм дүрмтэй. Ямар их айд сүүцтэй байдгийг цахиулж үзсэн хүн л мэдэх байх. За тэр чи яг манайхан бүтэн сайн өдрийг үнэхээр сайхан спортлог өнгөрүүлээд одоо гэр гэртээ харих бэлтгэлээ хийцгээж байна. Хичээл ном ажил төрөлгээд хүний нутаг завгүй байдаг залуучууд минь бүтэн сайндаа уулзаад ширэн бөмбөг шгэлж араас нь гүгээд хамаг стрессээ тайлж чаддаг шүү. Нэг өдөр эмгхтэй хүн болов юу хиймээр байна гэх асуултанд ихэнх залуучууд минь хариулж чадлгүй сандарч тэр талаар бодож үзэж байгаагүй юм байна гэж хариулсан. Тийм ээ, эмгхтэй хүн болчвол юу хийх вэ? Бодоод явдаг залуу гэж юу байхгүй байх. Хүнийг сайн ойлгохын тулд тэр хүний оронд өөрийгөө тавьж үзээ гэж үгээд. Бид бүгд эмгхтэй хүнээс төрсөн. Эрэгтэй хүн гэдэг эмгхтэй хүнийг хайрлаж халамжилж амьдрах ёстой. Ээжийн, эхнэрээ, найз охиноо хайр халамжаар дутаах хүнд бол бид тэднийг маш сайн ойлгодог байх нь чухал. Нэг удаач ботхой ээжийнхээ оронд эмгхтэй хүний оронд өөрийгөө тавиад үзээрэй. Эх хүнийг эмгхтэй хүнийг хайрлахгүй байхын аргагүй. Тэд үнэхээр гайхамшигтай. Зя асуултанд оролцсон бүх найзуудтай баярлалаа. Монгол улс минь ухаалаг залуучуудаар дүүрэн байхын ёроолыг төвшүүлээ. Тэгвэл дараагийнхаа бэлгээр уулзтал төр бай.